хоёр талтай. Төмөр сайн талтай, төмөр муу талтай. Төмөр дан ганц зөвхөн одоо муу талаас нь бид нар бас харж болохгүй. Төмөр өөрөө байгалийн нэг одоо процесс нь болж явдаг, үйл явц юм уу? Тийм үү? Тэр болж явдаг. Тэрч үднээсээ бол бас салцгүй нэг хэсэг нь байгалийн. Нөгөө талаас хэрвээ тэр хим химжээ алдагдаад ирэх юм бол төмөр өөрөө аюултай болж ирдэг. Аюул занл болж ирдэг бидний үзэн. Тэгэхээр би энэ баруун хинтийн ялгаатай хев шинж бүхий ойн зүй тогтол буюу динамик ба төмрийн судалгаа, төмрийн түүхийн судалгаа гэсэн ийм сэдвийн хүрээнд өнөөдөр та бүхэнтэй ярилцах гэж байна. Эхний юмд болохоор би энэ Монгол орон тэгээд уур амьсгалын өөрчлөлт болж байгаа асуудлаар ярина. Дараа нь байгалийн одоо төмөр Монгол оронд ямархуу байгаа юм бэ? Тэр талаар ярина. Тэгээд миний судалгааны зорилго нь юу юм бэ? Тэгээд судалгаа явуулсан газар нутаг маань хаана юм? Тэгээд судалгааны үр дүнгууд, тэгээд дүгнэлт гэсэн иймэрхүү одоо багц сэдвийн хүрээнд ярих юм аа. Та бүхэн энд Монгол улсын газрын зургийг харж байна. Монгол улс хойноос урагшаага үндсэн 6 эко бүсэд хуваагддаг. Баруун тишээгээ хамгийн өндөр улс, тийм Алтай өндөр улс, тэгээд зүүн тишээгээ Донод Монголын хээр тал гэсэн юм бүстэй. Тэгээд урд хэсгээр болохоор гой хээр цөлийн бүс байж байгаа. Тэгээд Монгол орны энэ одоо хойд төв болон энэ хойд хэсгээр үндсэндээ ой маань тархаж ургадаг. Тэгээд энэ ой маань болохоор Сибирийн ой одоо хамгийн урд зах нь гэж үздэг. Тэгээд энэ их Евразийн их хээр тал цөлийн болоод энэ Сибирийн тайгын торгон зайг дээр байгаа учраас альва тэр альва нэг өөрчлөлтөнд бол өртөгтэй тун амархан имзэг тийм ийм онцлог шинжтэй ой байгаа юм аа. Тэгээд сүүлийн үед ямар үйл явдлууд болоод байна вэ гэхээр энэ байгалийн ер нь бол Монгол улс тийм их газрын эстэс уур амьсгалтай температур, агаарын температур нэмэгдэж байгаа. Цасны одоо хайлах тэр хоногийн хугацаа нь одоо уртсаж байгаа зарим бүс нутагт тийм зүйл тогт харагдаж байна. Тэгээд чигийн хувьд бас харилцан адилгүй байдлууд бий болж байгаа. Тэрийг ин дараагийн слайднаас бид нар харж байна. Тэгэхээр энд болохоор сүүлийн 60 жилийн температурын одоо явцыг харуулсан байж байгаа Монгол орны хэмжээ. Энд бол ерөөс ингээд тасралтгүй ингээд өссөн. Тэгээд бид нар энэ дунд чинь аваад үсэх юм бол жилийн 4 үйлдвэрлэлийн тийм дунд чинь аваад үсэх юм бол энэ жахаа эртний юу л да 2005 оны. Гэхдээ бол энэ бас энэ юутаа байж байгаа, энэ хандаа байж байгаа гэсэн үг. Өвлийн температур ингэж нэмэгдэж байгаа 3.6 хэмээр. Сүүлийн 60 жилийн хугацаанд аваад үсгээд. Энэ 4 үйлдвэрлэлийн дунджаар 1.6 хэм буюу дэлхийн дундаж одоо 1 хэм рүү хүрж байгаа гэснээр манайх бүр даваа явчихсан ийм юм харагдаж байгаа. Энэ маань бид нарт бол одоо манай энэ яг Монгол орны байгалийн хувь тийм үү бас л нэлээд тийм өндөр одоо шалгуур юу шаардсан ийм одоо нөхцөл байдал үүсээд байна л да. Нэг талаараас аюултайч байж болох тийм зүгээр байгаль этгээс гадна яг бидний одоо өдөр тутмын амьдралд бас нөлөөлөхгүй ч одоо ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Хурд тунцны хувьд бас харилцан адил байж байгаа. Зарим бүс нутагт багасч байгаа, зарим бүс нутагт бол ихсэж байгаа. Зарим бүс нутагт бол ерөөхдөө олон жилийн дунджтай байгаа нэг ийм зүйл хөтлөв. Нийгэм эдийн засгийн ямар өөрчлөлт болоод байна вэ гэхээр монголчууд бол нүүдэлч хартан байсан. Ялангуяа сүүлийн 20 жилийн хугацаанд хотчил суурьшилт, тэгээд нийгэм эдийн засгийн өөрчлөлттэй холбоотойгоор олон зүйл ажиглагдж байна л да. Тэрний нэг нь болохоор дээрээс нь үхэхээр байгалийн тэр одоо гамшигт онцгой үзэгдлүүдээс ярьж байгаа. Тэрний давтамж хамрах сар хүрээ нь улам нэмэгдээд байгаа. Түүнд юу орж болох вэ гэхээр ган зууд тийм үү, тэгээд хүчтэй цасан болон шорон шуур үер тийм энэ одоо онцгой үзэгдлүүдийн давтамж нь бол нэмэгдээд байгаа, ойртойд байгаа юм зүйл тогтлоо зэтгэж. Түүнээс үүдэл яаж юм гэхээр хөдөө орон нутгт тийм үү маш одоо олон тоогоор малчит олон тооны малаа алдаад түүнээсээ болоод хот суурин газар руу шилж энэ урсгал бол нэмэгдэж байгаа. Одоо төвийн бүс рүү эсвэл одоо тухайн бүс нутгийнхаа арай төв гэсэн хэсг рүү ингээд явж байгаа. Тэр нь эргээд явах гэхээр бас тэр төв хэсэгтээ болохоор орчны доройтлыг бий болгох, тэг дарамтыг бий болгох тийм үү, экосистем дарамтыг бий болгох ийм зүйл тогтлуудаас ажиллаж байгаа. Төмрийн хувьд ярихад Монгол орны хувьд бол түүхийн зарим баримт бичих тийм үү 20-од он хүртэл
нэг ганц нэг тийм зүгээр түүхэн хідэн өгүүлбэрүүд ч юм уу тийм абзац байхаас биш, ерөнхийдөө бол тийм системтэй тийм мэдээлэл бол ерөөсөө байдаг юм. А тэгээд 1990 оноос хойш түрүү ярьсан тийм нэгэн эдийн засгийн өөрчлөлттэй холбоотойгоор яг байгалийн төмрийн хувьд манай бидний ярьдгаар ой хэрийн төмрийн хувьд хамрах цар хүрээ дахиад тэр давтамжийн үед нэмэгдэж байгаа. Төрөн бид нар байгалийн гам юу тэр онцгой үзэгдлийн тухай ярьсан тийм үү, тэр дотор төмөр орж байгаа. Тэгээд төмрийн хувьд ч юм уу адилхан бас тэр давтамж нэмэгдэж байгаа. Тэгээд ингээд төмрийн одоо их үүсвэрийг аваад үзэхээр ихэнхтэй буюу 90-с дээш хувь нь дандаа хүний үйл ажиллагаатай холбоотой байдаг. Бидний өөрсдөө самаар л та. А тэгээд дэлхийн дунджийг аваад үзэхээр бас 80-с дээш хувьтай байдаг. А энд төмөр статистикийг харуулж байна л да. Энд нийт сүүлийн 1963 оноос хойш энэ дээд нь болохоор ойн төмрийн талбай байгаа юм. Энэ улаанаар тэмдэглэсэн. Энэ нь болохоор хээрийн төмрийн талбай. Тэгэд 1996-97 онд бол манай Монгол улсын хувьд гамшигын хэмжээнд төрсөн юм төмөр болсон байж байгаа. 2 жил дараалаад энэ ойн хувьд болохоор 3.5 саяга талбай шатсан тийм үү нийлээд. А хээрийн хувьд болохоор 12 саяга талбай шатсан байна. Ийм бас тэгээд эндээс харахад цаашаа бас нэгдэж явж байгаа. Энэ болохоор 2009 оноос зогсож байгаа. Миний судалгаа хамгийн сүүлд одоо яасан дуусах хугацаа. Тэгээд өнөөс хойш өнгөрсөн 2015 оны жишээ хэтэл 5.5 саяга хэрийн талбай шатсан. 450 мянга ойн талбай шатсан гэж. Ойн талбай биш, ой шатсан байж байгаа. Тэгээд иймэрхүү одоо нөхцөл байдал байдаг юм аа. Тэгээд бид тэгээд энэ судалгаанд тодорхой зорилгуудыг тавьсан. Юу хэр за тэгвэл төмөр хөвд автамж нэмэгдээд байгаа юм байна. Цар хүрээ нэмэгдээд байгаа юм байна. Тэгвэл ер нь энэ ойн экосистемд ямар нөлөө үзүүлж байна? Харилцсан тийм үү? Ямар нөлөө үзүүлж байна? Тэр талаас нь судлах зорилго тавиад бүр тухайлан ой моддын зүйлийн бүрдэл хэмжээний хувьд тийм үү? Дахиад сэргэн ургалтын хувьд ямар зүй тогтлоод байна вэ? Тэгээд дээрэс нь бид ерөнхийд нь бол тийм үү, альва ой болоод энэ амьд биомассыг бидний шатах материал гэж үздэг. Төмрийн экологт бол шатах материал гэж үзээд ерөөсөө шатах материал гэж хараад энэний тархац нь ямар байна, бүтц нь ямар байна гэдгээс нь тэр ой менежмент альва төлөвлөгөө юм а гаргадаг юм байдгийн. Тэгээд дээрэс нь нэмээд бид ой моддын хөндлөн өсөлт нь ямар байна. Ерөнхий гаднаас нь харах нэг хэрэг яг дотроо ямар процесс явагдсан юм бэ? Сүүлийн хэдэн зуун жилийн хугацаанд энэ маань өөр амьсгалын тэр дундаа температур тунцсны тийм үзүүлэлтүүдтэй хэрхэн хамааралтай байна вэ гэсэн иймэрхүү тэрэг судлах зорилгыг тавьсан байгаа. А сүүлийн нэг хэсэг нь болохоор төмрийн түүх тухайн ойд ургаж эхэлсэн хугацаанд нь тийм үү хэдэн удаа төмөр гарсан юм бэ гэдгийг энэ сонгож авсан ойнуудаа хийсэн байгаа маа тэр судалгаа. Аны судалгааны объект болохоор энэ Монгол орны энэ төв хэсэгт хинтийн нурууны баруун хойд захад буюу та бүхний мэдхэ ерөөгийн халуун аршаан гэвэл илүү их сайн таних мэдэх байх гэж сонсч байсан баг. Тэгээ хоньнуг гэдэг газар энэ судалгаа хийсэн байж байгаа. Нийт 250 мянга гаруй талбай байдгийн. Одоо энэ болохоор Сэлэнг аймгийн газрын зураг харагдаж байна. Тэгээд эндээс яг энэ хоньнугийн одоо манай судалгааны хэсэг бол энд харагдаж байна. Энэ хоньнуг болохоор ямар онцгой гэхээр ба ерөө голын яг ихний цэгнэнд байдаг хонг шарлан гэж хоёр гол нийлээд ерөө гол болоод урсж байгаа энэ хэсэг байж байна. Тэгээд энэ бүс нутаг маань ямар онцгой юм бэ гэхээр Монгол орон дургадаг одоо шилмэс болоод навчид бүхий л одоо гол зүйлийн төрлийн модод бүгд байдаг ганцхан газар энд. Тэр ч үднээс яхав гэхээр ховор ан амьтдын ялангуяа хөгтөн амьтдын хувьд бол одоо амьдрах орчин байдаг. Тэгээд энэ ойд хэрвээ ямар нэгэн томоохон хэмжээний өөрчлөлт болох юм бол дам нөлөөнүүд нь гарч ирнэ гэсэн үг. Жишээ нь одоо гэдэг нь бадан хөдөр байна. Баа угаа тийм үү. Тэгээд улаан буух, тэгээд гөрөөс гих мэтлийн гээд том хөвгтэй амьтдын гол одоо оршин. Түүнээс гад маш олон зүйл байгаа. Тэгээд энэ яг төвхийн хоньнуугийн тийм энэ газар нутаг маань бас энэ дээр бол маш олон судалгаа явагдсан байж байгаа. Бас онцоч хэлэхэд Герман Монголын Германы Гётингийн их сургууль, Монгол Улсын их сургууль хамтраад удаан хугацааны экологийн судалгааны суурин гэдгийг байгуулад түүнд болохоор жид болгон Монгол Герман оюутнууд ирэх судалгаа хийгээд Эрдэмтэд бас мөн хамтар судалгаа хийгээд ингээд явж ирсэн газар. Энэ судалгаануудаа бас ингээд олон чиглэлийн судалгаа явасан. Тэндээ нэг судалгааны үгээр энэ биологийн төрөл зүйлийн судалж үтсэн байгаа.
Гэтэл зөвхөн яг энэ хэсэгт Германы одоо юу гэдэм одоо байгалийн экосистемийн тийм үү зүйлийн бүрдэлтэд харьцуулаад үзэхэд энд бол 50% нь зөвхөн энэ газарт яж байгаа хөө. Герман орны хэмжээний тийм үү. Тэгэхээр энэ жижигхэн газар нутг маань ямар их одоо баялаг юм бэ гэдгийг нь харуулж байгаа нэг шинэ юм байна. Тэгээд энэ бид нарс дараагийн дээр гарч байгаа. Дөрвөн төрлийн ойг сонгож авсан юм байна. Дөрвөн хэв шинж ойг. Нэг нь болохоор энэ хош зонхилсан ой, нэг тэгээд гацуур зонхилсан ой, шинэс зонхилсан ой, хос нарс зонхилсан ийм одоо дөрвөн ойг сонгож аваад энд одоо ойн бүтэцүүлэлгүүний хувь төмрийнхаа түүхийг ямар байна гэдгийг харсан байж. Энэ дээд хоёр ойг нь болохоор та хэд ингээ ойлгочгороо одоо dark тайга буюу ерөнхийдөө одоо түнэр ханамхуй тайга өтгөн тийм а энэ болохоор сирг тайга гэсэн ийм одоо хоёр үнд ангилаад би төмрийнхөө хувьд ингээд ялгаж утсан байж байгаа. Ихэнхэн судлаачд байна. Тэгээд бас оюутнууд байгаа учраас энд нэг энэ судалгааны арга зүйн үед бол нэлээд хэдийн юм хэлье гэж бодсон юм аа. Энд болохоор нэлээд олон талын имийг харж үзсэн учраас тийм комплекс судалгааны арга зүй сонгосон байж байгаа. Ойн одоо юу гэдэг экологийн судалгаа хийдэг, ойн бүртгэл тооллогын хийдэг одоо үндсэн аргууд буюу талбай тусгаарлахаа тэр дундаа бид бол дөрвөлжин талбаануудыг сонгож авсан байж байгаа. Тэгээд 40-ыг харьцан 40 метрийн харьцаатай 40 ширхэг талбайг нэг хэв шинж ойд нь болохоор 10 ширхэг тийм 40-ыг харьцан 40-ийн талбай байгуулад энэ болохоор удаан хугацааны талбай фиксэд талбанууд байгуулсан. Эргээд очиход бол бүх хэмжилт юмнууд нь яг байж байгаа. Бүх мод юмнуудаа дугаарлсан ийм талбанууд байж байгаа. За тэгээд тухайн талбайнхаа юунаас нь ахуулаад газар зүйн солилцоолоос нь ахуулаад налуу тэгээд тухайн талбай дотор тийм үү мод зүйлийн бүрдэл жижиг одоо юу сэргэн уралтын тэгээд залуу цухуйцаас авахуулаад нас бий гүйтсэн бүх моддын тооллого бүртгэлийг хийсэн байгаа. Дээрээс нь өгсөн амдаар нь ялгасан юм. Өгсөн амдаар нь ялгаад мөн биддэрт шатах материал гэдэг үднээс нь унсан моднуудын хэмжилтүүдийг бас хийсэн. Тэгээд дээрээс нь модны тэр өсөлтийг үзэх зорилгоор өрмдөж дээж аваад нарийн тэм савхан дээж аваад модны жилийн цагрыг тоолох хэмжих зорилгоор дахиад төмрийн түүхийг үзэх зорилгоор хожуул болон одоо төмөр шатсан моднуудаас хөрөөдөж тухайн модыг унахгүйгээр хэсэгчлэн тэрэг төмөрт өртсөн тэр соривтой хэсгээс нэгээ дээж авсан. Тэгээд энэ босоогоороо хатсан барьсан гэх мэтэн одоо бүхий л хэмжилтүүдийг хийсэн байж байгаа үндсэн хэмжилтүүдийг. Тэр цоглуулсан дээж материалуудыгаа бид нэр ялангуяа энэ жилийн цагрын судалгаа хийхэд бол тийм үү. Жилийн цагрын судалгаа гэхэд дендрохронологи гэж тийм модны жилийн цагрыг судлах гэсэн судалгааны нэг салбар байдаг. Салбар шинжилгээ ухаан тийм үү. Тэн дээр бол бид энэ дээжнүүдэд нэг бүршлийн ингэ зүлгэж модон дээр байрлуулж тийм үү. Тусгай зориулалтын модон дээр байрлуулж ингэ зүлгэж тэгээд өндөр нарийнчтай микроскопоор одоо эс олгоныг нь харах боломжтой болтлоо гэж тодруулж байгаа. Мөн төмрийн дээжийг мөн адилхан эс болгоныг харах боломжтойгоор тэгжээж бид нэг бүрчлэн харах боломжтой гэсэн цагэрэг болоо тэнд гарч байгаа аливаа өөрчлөлт эзэгдлийг энэ дээр харах боломжоор бүрдэнэ гэсэн. За програм хангамжийн хувьд болохоор энэ судалгаанд стандарт болчихсон тийм програмууд байдаг. Зүгээр юуны ерөнхий статистик анализ хийхэд бол бид нэ статистик програмыг хэрэгэлсэн. Тэгээд яг бусад одоо энэ програмууд нь болохоор ерөнхийдөө модны жилийн цагэргийн төмрийн болоо тийм үсэлтийн хувь тийм үздэг тийм одоо програм хангамжууд байж байгаа маа. Энэ маань олон улсад стандарт болчихсон програмууд. Өнөөдөр энэ чиглэлийн судалгаа хийдэг эрдэмтэн судлаачид бүгд энэ програмыг хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ програмыг хэрэгжүүлсэн тохиолдолд олон улсын сэтгүүлд хэвлэх боломжтой гэсэн үг. Тийм үүтэй байна маа. За ингээд үрдөнгийнхаа хэсэг рүү орцгоё. Одоо тэгээд тухайн ойн одоо бүтцийн хувьд ямар байгаа юм бэ гэдэг талаар. Энд бидний дөрөвний ярсын дөрвөн ой байж байгаа. Ой одоо ерөнхий одоо үзүүлэлтийг харахын тулд хамгийн түрүүнд бид үздэг өгөхөөр хөндлөн охтлын талбай, модны диаметрийг хэмжээд хөндлөн охтлын талбай хувь тийм үү ямар ялгаатай байна вэ гэдгийг нь харж байгаа. Тэгэхэд бол энэ хушин ой бол хамгийн өндөр байж байгаа. Энэ маань энэ хушин ой ганцаараа яг Европын менежмент хийсэн тийм үү ойтой адилхан үзүүлэлтэй байж байгаа. Бусад энэ гурван төрлийн хэв шинж ой хамаагүй доогуур байж байгаа. Ерөнхийдөө бол энэ 45
метр квадрат тийм гаад метр 45 метр квадрат гаад нэг хөндлөхтэй талбай гэдэг нь тухайн модны ишин дээрх тийм ишний тэр талбай хэлээд байгаа. Тэгээд тухайн талбайгаа хэдэн ширхэг мод бүрхэж байна вэ гэдгээр нь тэр ойн одоо бүтээмжийг харж байгаа. Энэ хэв шинжээ ойн хөвдөл одоо хамгийн өндөр байж байгаа. Бусад нь болохоор доогуур Европын хөтэй харьцуулахад. А энэ диаметрийн даргалтын авч ийдсэн байгаа. Бид нэг бүтцийн ярьж байгаа учраас хамгийн түрүүнд одоо үзэх үзүүлэлт нь болохоор диаметрийг үзүүлдэг гэдэг өндөр болон бүдүүний хувьд гэсэн үг. Тэгээ энийгээр нь болохоор тухайн ойн одоо бүтээмжийг бас бид нэр харах боломжтой. А тэгээ үүнийг болохоор энэ шинэ зөнхөдсөн ой, гацуур зөнхөдсөн ой. А тэгээд нөгөө хоёр хий шинж ой гэдэг ингээд хамаар бас харьцуулж үтсэн байж байгаа. Энэ дээр бидний авах гэхээр тухайн талбайд байж байгаа модны зүйлүүд гэж. Хэдийгээр энд хуш одоо зөнхөлсөн ч гэсэн энд бас бүрэлдэхүүн хэсэгт нь болохоор нөгөө таван зүйлийн мод нь бүгдээр ингээд орсон байж. Үндсэн таван. Тэгээ эндээс ингээд харахад энд шинэ цагаанаар байж байгаа гэсэн нь хус байж. А хус ингээд явсаар байгаад энэ тодорхой диаметрийн юунд дэх хязгаар дээр ирээд зогсчихж байгаа. Энээс цаашаа болохгүй гэсэн. А энэгээр бид нэр бас юу харж болохгүй гэхээр тухайн ойд тухайн зүйлийн мод тийм үү хити одоо тэр ойн одоо бүтэц бүрэлдэхүүний хувьд ирээдүй тийм үү энэ хэв шинжээр хадгалагдах нь үү эсвэл одоо юуны зүйлийн хувьд бүрдлийн хувьд өөрчлөлт гарах нь үү гэдгийг нь бас энэ хэмжээнийх нь бас бидний харах юм боломжтой. За энэ болохоор шинэс энэ болохоор нар зөнхөлсөн ойн диаметрийн одоо тархалтыг нь харуулж байгаа. Англилыг нь харуулж байгаа диаметрийн ингээд. Тэгээ эндээс харахад бол жишээ нь энэ жишээ болгоод тэгэхээр энэ болохоор уг нь шинэс зөнхөлсөн энэ саарл шинсийг хэлж байгаа юм байна. Тэгээд энэ шинсний болохоор диаметр нь тийм үгээр нь 75 хүртэл ингээд явж байгаа. Хэтэл 75 см гэсэн үг тийм бүдүүн болж байгаа. А тэгэл энэ болохоор нэгэн тийм хус оролцсон гэж байна. Хараад ингэж яа хусан бай. А эндээс бид нар бас юу харж болохгүй гэхээр шинэс хус хоёр бол одоо ерөөс энэ ойд байж байгаа. Өөр бусад зүйл нь болохоор харьцангуй бага энэ ихний хэсгээр байж байгаа. Ингээд болоо бага диаметртэй. Үүнээс цаашаа том болохгүй гэсэн юм. Энэ ойн нүмерг доор энэ хэв шинжээ ойн нүмерг доор нөгөө зүйлүүд маань ургах боломжгүй байгаа. Энд харуулж байгаа. Доор хайж өгд энэ хугацаанд хүртэл ургаагүй гэсэн тийм. За дараагийн нэгэс болохоор энд болохоор амьд болон босоогоор хатсан моднуудын диаметрийн тархалтыг нь харуулж байгаа. Юу гэхээр бид болохоор эхлээд бүх моднуудаа имжиж байгаа босоод байгаа бүгдийг ингээд имжээд үтсэн. А дээрэс нь донд ялгаж байгаа амьд болоод өгснөр нь ялгаад үцхээр бидэнд бас энд хэдэн хувь нь өгсөн мод байна хэдэн хувь нь амьд бод байна энэ ойн хувь тийм үү эрүүл ах хувь тийм үү хэр байгааг нь бас эндээс харах боломжтой гэсэн. Тэгээ эндээс харахаар энэ хараар ингээд баараар тэмдэглэсүүд нь болохоор амьд моднууд энэ цагаанаар хөндөйгөөр тэмдэглэсэн нь болохоор энэ өгсөн моднууд аж унсан моднууд тэгээд босоогоор хатсан моднууд байж байгаа. Тэгээд энэ дөрвөн ойн хоо одоо хий шинж тархалт бол иймэрхүү зүйл байна л та. А дахиад дээрэс нь бид нөгөө шатах материал гэж үзээ тийм үү төмрийн эрсдэл хэрэг байгаа юм бай гэдгийг харахын тулд унсан моднуудынх нь хэмжилтүүдийг хийсэн диаметруудад уртын хэмжиж авсан байж байгаа. Тэг ингээд аваад үзэхээр энд ингээд юу гэдэг тухайн их хон одоо үндсэн хоёр зүйлийн моддоос нөгөө унсан модных нь юм бүрдэж байгаа гэсэн үг. Энд бол хуш жодоо болсон. Энд бол харьцангуй бас хэд хэдэн зүйл байж байгаа. Энэ гацуур дөнгөсөн байд. Тэгээд энэ шинэс болоод нарсны үед болохоор нөгөө зүйлүүд маань ховор ихэвчлэн хус шинэс нарс зөнхөлсөн байдлаар яж байгаа. Энийн цаанд бид нар юу хэлж харж болох вэ гэхээр доотлын энэ дээд нь болохоор нөгөө dark tiger энэ болохоор light tiger хоёр хэв шинж байж байгаа. Энэ нь болохоор төмрийн хувьд бол харьцангуй богино давтамжтай. Тончаар нэг 10-12 жилийн давтамжтайгаар энд гадруугийн суул эрчимтэй төмөр гарч байдаг гэсэн. Тэгээд энд доор байгаа үнэн голоо тэр юу шатах материалыг цэвэрлж байдаг. Тэгээд олон жил ургаад ирсэн. А гэтэл энэ дээд юуны хувьд болохоор төмрийн давтамж нь удаан. А яг зүгээр энэ манай энэ хувьд болохоор ойролцоогоор 70 жил байсан. А гадруугийн суул эрчимтэй төмрийн хувьд. А гэтэл тайгын бусад одоо хэв шинжээд Орсын одоо хэв шинжээд заримдаа энэ 7-800 жил хүртэлх тийм циклтэй байдаг удаан циклтэй. Тэгээд асар хин шатах материал, үнэнг материал хоригдлагдаад тэгээд
цагаагаарын тим одоо гэдэг маш тийм хуурай тим тохиолдоход тэнд төмөр гарсан тохиолдол бол хамрах хүрээн маш их байна гэсэн үг. За энд унсан бодлуудын диаметрийн тархалтыг энд харуулсан. Яаж юм бас нөгөө дөрвөн хэмжээрээ. За мөн саяных нь болохоор давнууд диаметр энэ болохоор дахиад дээрэс нь бид нэр тэр мод унсан модод хэдийн удаан хугацаанд тэнд байсан юм бэ гэдгийг харахын тулд нөгөө талаар хэдийн удаан хугацаанд тэнд төмөр гараагүй юм бэ гэдгийг харахын тулд тухайн унсан моднуудын өмхрөлийн зэргийг авчидсан. Тэгэд энэ таван ангилалд ингээд ангилж идсэн. Тэгэхэд бол энэ дээдлийн хоёроод бол өмхрөлийн зэрэг бол өндөр тийм үү 5 дугаар анги хүртэл байж байгаа. Тэгээд илүү их зохиолж байгаа гэсэн. Нэг гаадах тийм үү юуны хань энэ унсан модныхон тоо бол маш өндөр байж байгаа. Энд бол харьцангуй бага байж байгаа. Энэ нь бас дахиад нэг төмрийн давтамжийг эндээс харах боломжтой гэсэн. А тэгээд тухайн ойн ирээдүйн одоо зүйлийн хүртлийн чиг хандлагыг харахын тулд бид нэр яг одоо ургаж байгаа залуу өсөр модныхон зүйлийн хүртлийг харах хэрэгтэй байдаг. Тэгээд эндээс харахад яг үхээр энэ хуш зонхисоо ойд болохоор хуш дээрээс нь бид нэг юу гараа гэсэн өндрийн ангилалтай байна гэсэн байна. 50-100 см, 150-200 см гэх мэт ингэж ангилаад үзэхэд энд бол ихэвчлэн энэ 50-с тийм үү 250 см хүртэл өндөртэй хуш юм ойнод жодон залуу өсвөр модод бол ангиих зохилж байгаа. Аа нөгөө хэм шинж нь болохоо энэ бол нэлээд онцлог энэ гац өрөө болохоор яг тэр дарк тайга болоод энэ лайт тайгагийн яг нэг зайг тийм үү зааг тэр бүс нь байж байгаа. Аа тэгээд энд хэрэв өөрчлөлт болох юм бол энэ рүү шилжих магадлал хамгийн өндөр гэсэн үг. Яг завсрынхын бүс гэсэн үг. Энэ болоо тийм үү энэ хэдийн завсрынхын бүс гэсэн үг. Энэ яг энэ хувьд бол тэгэд зүйлийн бүрдлийн хувьд бол яг тэгж харагдаад. А дараагийн нэг хэсэг нь болохоор насны бүтц тэгээд recruitment буюу хэдийн үед тийм үү энэ тухайн ой манд бүрлдсэн бэ гэдгийг харж болдог. Тэгхийн тулд яаж харах вэ гэхээр бид нэр тэр төрөний авсан тэр модны дээж цагиргийг нь тоолоод, дээжнээс цагиргуудыг нь тоолоод тэгээд насыг тогтоочж байгаа юм. Мод бүрээр нь. Эхчээд түүнийг хэдэн онд тухайн мод ургаж эхэлсэн бэ гэдгээр нь ингээд граф байгуулсан дүр зургийг нь тарагч юм. Тэгээд энэ хуш зонхилсан энэ ойн хувьд аваад үцгэд тийм үү энэ шейп гэж байгаа. Энэ хэлбэр ингээд алдагдаагүй ингээд байгаа. Энэ хэдий ч нэг ингээд олон үүсгэсэн байна. Кохорт гэж яддаг. Энийг үүсгэсэн байна. Тэр нь хэдий ч нэг давтамжтайгаар тэнд ямар нэгэн үзэгдэл болсон байна гэсэн. Би манай энэ тохиолдолд бид нэ төмрийг ярина. А дахиад дээрс нь хүчтэй салхи байж болно. А тэгээд үхэр маш хэмжээгээр мод унах юм эсвэл үгүй болоод альваа нэг өөрчлөлтийн үр дүнд тийм үү. Тэгээд тэнд их хэмжээгээр мод ургаж гарч ирж байгаа гэсэн нэг дор. А тэгээд тэр нь болохоор энэ бид нэ кохорт гэж ярддаг. А энд болохоор хушин ой зохилсан хус зохилсан энэ ой болохоор харьцангуй доор ич тийм 230 жилийн бид нэр үед тийм ангилдаг stand replacing fire гэж байгаа. Тэр нь болохоор тухайн ойг тэр чигээр нь одоо тэр чигээр өндөр өчмөдөд юм шатаад дахиад шинэ үе гарч ирж байгаа. Тийм төмөрийг ярддаг. А тийм төмөр бол энд бол доор ич 230 жил бол гараагүй гэсэн үг. За гацуурын ойд бол бас арай өөр дүүзуур харагдаж байгаа. Нэг доор ич нэг 2 м peak энд харагдаж байгаа. Тэр үхээр 2 удаагийн өөрчлөлт болсон гэсэн үг. А гэтэл шинэс болоод энэ нарсан ойд аваад цөөр бүр өөр нэлээд юм хит хитний юунууд харагдаж байна. Кохортууд харагдаж байна. Энэ болохоор энд л ихчлээг төмөрөл гараад байгаа юм даа. Төмрийн датнууд. Эднэр манай харьцангуй төмрийн юу та хамааралтайгаа тэр цэргийн уралт маш эрчимтэй явагддаг. А бас нэг зүйлийг бас энд онцолж хэлэх тайлбарлахад хуш жодо гих моднууд ба төмөрт бол харьцангуй нэмгэн юутай байдаг, холцтой байдаг. Тэгээд аливаа төмөр гарахад бол маш имзэг, амархан түлэгддэг гэсэн үг. А гэтэл наадах одоо шинэс юуны хувьд болохоор марсны хувьд болохоор маш зузаан холцтой байдаг учраас барагтай бол тэр гадруугийн сул эрчимтэй, дунд эрчимтэй төмөрт бол амьд үлдэх магадлал өндөр байдаг. За дараагийн нэг бүлэг скроор энэ болохоор модны өсөлт. За тэгвэл бид нэг гадна талаас нь тэр диаметр өндөр болоо тэр сэргэн ургалтынхаа хувьд ингээд аваад үзчихлээ. Тэгвэл яг модны дотоодод юу болсон юм бэ гэдэг юм эндээс харддаг. Энд нэг жишээ байдаг юм аа. Энэ юу гэхээр хэрвээ тухайн мод
урах орчны таатай нөхцөлд ургаж байгаа бол ийм байна. Усны болоод чигийн ус чиг усны хангамж тийм үү. Тэгээд хөрсний бүтэц бүх юм нь одоо таатай авах юм бол модны жилийн цагийн жигд байдаг. Хоорон дээр зам. Гэтэл альва ийм тодорхой үгдгийн таагүй нөхцөлд ургаж байгаа бол налуугийн болоод иргэн одоо тавирны тийм үү. Бусад тийм одоо тааламжгүй нөхцөлд ургаж байгаа бол өсөлт нь байдаг. Тэгэд энэ маань өөхөр илүү орчны нөлөөнд автомтхаа гэсэн үг. Энэ бол багта нэг ясандаа үгдгийн эрүүл хүн өвчтөе сул дорой хүн хоёрын л одоо харьцуулж байгаа хэрэгэл дээ. Өвчтөе эсвэл ядарсан хүн бол аливаа юм өртөхтө амархан, эрүүл чирэг хүн бол арцсангу удаан тийм үү тэр юмыг одоо өртөхтө гайгүй байна гэсэн үг. Тэр одоо зүй тогтлон дээр гарч. Тэгээ бид энэ үгэн зүй тогтлыг нь ашиглаад яасан гэхээр тухайн одоо зүйлийн мод зүйл бүрээр нь модны зүйл бүрээр нь өсөлтийг нь гаргасан байж байгаа. Энд бол юу гэдэг 1730 жилийн 1670 он буюу 330 жилийн хугацааны өсөлтийн хэмжээ явцыг нь гаргасан байж байгаа. Энэ хамгийн дээд нь болохоор дахиад дээрэс нь бид нар дотор нь 100 насаар нь ангилаад хоорондоо хэр ялгаатай байна өсөлтийн хувьд гэж үзэж байгаа. Энэ хушин ойд урагч байгаа. Хушин ойд ор урагч байгаа моднуудын хувьд тийм үү? Дотор нь бас өөр өөр зүйлийн модд байгаа шүү дээ. Жодоо гацуурууд ургаж байгаа тийм үү? Тэдний хувьд өсөлтийн хувьд ямар байна гэвэл зөвхөр энэ 100-аас 200 настай хуш 100-аас 200 настай жодооны үед бол ерөнхийдөө өсөлтийн зүй тогтлын үед төсөөтэй. Гэхдээ өсөлтийн эрчим нь өөр байгаа. Яагаад гэвэл энэ маань өөрөө зөнхөлж байгаа мод. Тэдний хамгийн дээр хэсэгт байгаа гэсэн үг. Тэгээд нөгөө бусад зүйлс маань доогоор нь байгаа. Юуны энэ жодооны хүднээс нэг онцлог байд юм. Энэ өөрөө болох нь shed tolerant буюу сүйдэрсэг ургамал. Тэр үднээсээ өгөхөр олон зуун жилийн хугацаанд тэр сүйдэрт тухайн одоо доминант модныхаа доор нь одоо амьдрах боломжтой гэсэн үг. Тэгээд гинт огцсон үгдийн дээр нь байгаа мод нь гэж ямар нэгэн шалтгаанаар ингэ унлаа шүү дээ. Тэгээд дээд одоо доминант титмэн байхгүй болох юм бол тэр гэрлийн одоо үгдийн огцсон тэр нөлөөллийг нөлөөлөлт дасан зогцохтой мөн шууд стресс ороод эхэлнэ гэсэн үг. Тийм зүй тохиолдож байдаг. Би детальчж ярихгүйгээр энэ дээр ерөнхий зүй тогтлуудын нэр явцсан дээр болов уу гэж бодож байна. Энэ болохоор тэр гацуурын ойн бас модны өсөлтийн зүй тогтлуудын таруулж байгаа юм. Эхлээд бид болохоор үгээр энэ өсөлт нь яаж явагдаж байна тийм үү гэдгийг нь гаргасан байж байгаа да. Сүүлд нь бид нэр бас уур амьсгалын бусад юмнуудаа хамааруулж үтсэн байна. Тэрний дараагийн юмнууд гараад ирэх байна. Энэ болохоор шинсэн ойн, шинсэн модны хувьд тийм үү өсөлтийн зүй тогтлыг нь таруулж байна. Мөн одоо хоёр өвгдийн насны ангид ингээд ангилаад утсан байж байгаа. Энэ нь болохоор нарсны хувьд энд харуулж байна. За тэгээд дээрэс нь бид за тэгвэл өсөлтийн хувьд иймэрхүү зүй тогтлоо байдаг гэж тийм үү тодорхой 330 жилийн хугацаанд иймэрхүү ингээд өсөө явсан. За тэгвэл энэ маань орчны тэр дундаа энэ хурд тундас температур цаг уурын тийм аливаа үзүүлэлтүүдтэй одоо хэрхэн яаж хамаарч байгаа юм бэ гэдэг үцхийн тулд хамгийн ойрхон байгаа цаг уурын станцын хурд тундас болоо температурын мэдээг аваад түүнтэй харьцуулж үтсэн юм байна. Тэгээд мөн бас голын урсгалын усны урсгалын хэмжээтэйгээс харьцуулж үтсэн байж байгаа. Тэгээд яа гэхээр бид энд нэг статистик арга байдаг л да. Энд хэсчүүлээд энийг нэгжгүй болгоод энэ үгэн нь бол одоо модны өсөлтийг бид миллиметрээр хэмждэг. Гэтэл яг энэ дээр болохоор тэр юуныхаа програмынхаа тусламжтайгаар бид нэр тэр наснаас хамааралтай модны югдгийн залуудаа модны өсөлт өндөр байж байгаад тэгээд нас ахихын нэр өсөлт ингээ буурдаг. Өсөлтийн эрчим буурдаг зүйл тогтлоо байгаа тийм үү? Тэрийг нь арилгаад ингээ индекс үйлч байгаа. Ингээж индекс үйлснээр ямар боломж гарч ийнэ гэхээр бидний бусад юмнуудтай харьцуулах тэр боломжийг нээж өгч байгаа юм. Тэгээд энэ таван зүйлийнхээ модыг индекс ингээ хорнлогыг нь гаргаж авсан байж байгаа. Тэгээ үүнийгээ болохоор хамгийн түрүүнд бид юутай харьцуулсан бэ гэхээр температур хурд тунцтай, усны урттай, тэгээд polymer drought severity index гэдэг polymer-ын гангийн индекс гэсэн юм байдаг. Тэгээд түүнтэй харьцуулж үзээд тэгээд аль нь илүү их одоо хамааралтай байна вэ гэдэг нь гэтсэн баг. Тэгээд нэг ясандаа тухайн ойн хувь тийм үү цаг уурын энэ үзүүлэлтүүдээс аль нь илүү нөлөө үзүүлээд байгаа юм бэ? Хурд тунц нь юм уу, температур нь юм уу, усны урсц нь юм уу, тийм үү, тэр гангийн индекс нь юм уу, аль нь илүү үзүүлээд байгаа гэдэг нь утсан. Тэгэхэд бол энэ гангийн индекс болоод усны урсцын энэ юм болохоор илүү хамгийн өндөр хамааралтай байсан. Энэ болохоор
нарсны хувьд. Бусад зүйлүүдийн хувьд болохоор эдгээр хамаардууд маш сул байсан. Хамаарлаггүй биш, гэхдээ хамаарлын сул байсан. Тэгэхээр нарсны хувьд бид нэр эвгэж үтсэн бэ гэхээр нарс бол тухайн орчинд ургаж байгаа нарс, нарсаар бид энэ усны урсгал зодоо тийм гангийн индексийн өөрчлөлтийг одоо харах боломжтой юм аа гэж гаргаж ирж байгаа. Бусад зүйлүүдийн хувьд болохоор хайрцангуугаар бага байсан. За тэгээд тодорхой юмнуудыг энэ дээр болох нарсны хорондоогийг аваад өсөлтийн тийм үзүү төвлөрийн амгалан энэ төмөр гарсан жилүүдтэйгээ ингэж харьцуулж үтсэн. Энд би зүгээр графикийг харуулж статистик тоонуудыг харуулсан гэдэг. Тэгээд эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр төмөр ямар үед гардггүй гэхээр төмрийн төмөр гарах нөхцөл ямар үед бүрддггүй гэхээр хуурайшлтай үед. Бүрдэн. А тэгвэл гарах гарахгүй нь бол харьцангуй асуудал. Тухайн үед ямар нэгэн хүүс өрөөж аж гарна тийм үү? А тэгвэл нөхцөл нь бол яхаа харахгүй хуурайшлтай. Энэ хар тэмдэглэснүүд нь болохоор төмөртэй жилүүд юм байна. Хэдэн удаа төмөр гарсан бэ гэдэг тухайн жил тийм үү? Хэдэн модон дээр одоо бид нарын төмрийн юг сорийг одоо бүртгэсэн бэ гэдэг нь харагдаж байгаа. А тэгээд төмөргүй жилүүдэд модны эсвэл өндөр ягаад гэвэл дэрэгтэй чийгтэй тийм үү? Чийгийн ханган сайтай агаар ятсан гоо чиг өндөр учраас төмөр гарах эрсдэл багтай. Энэ онгорхой зонхууд нь тийм дандаа ингээд төмөр өндөр. А гэхдээ төмөртэй жилүүд хардаа ингээд дунджаасаа энэ модны эсвэл доош ингээд орохсон буюу харьцангуй хуурай байсан гэсэн. Ягаад гэвэл нөгөө нарс мод бусад моднуудаас нарс хамгийн их илэрхийлээд байгаа юм гэсэн шүү дээ. Тэр орчны өөрчлөлт тэр хувийн усны өрчлөлт өөрчлөлт. Тэгээ энэ дээр одоо яг тэр юм харагдаж байгаа. Энэ олон удаа ингээд төмөр гарсан энэ хугацаанд 1890-с 1940 33 4 он хүртэл хугацаанд ингээд харахад бас л тийм ингээд харагдаж байгаа. Тэгээ хамгийн сүүлийн үгдээ бидэнд мэдгэж байгаа энэ одоо төмөр бол томоохон төмөр гэж ядс тэр 1996 97 буюу 90-ад онд нэгэн хэд хэдэн төмрүүд гарсан байж байгаа давтамжтай. Тэгээ түн дээр бас мөн одоо өсөлтийн үед бол нарсны үед бол бага байсан гэдэг нь харагдаж байна. За одоо сүүлийн нэг зэрэг орой энэ болохоор төмрийн түүх. Тэгээд төмрийн уйлрал гэж байна. Бид түрүүн ярьсан тийм үү? Ерөнхийдөө 1963 оноос хойш Монгол улсын хэмжээнд системтэйгээр төмрийн тохиолдлыг бүртгэж гисэн. Тэрнээс өмнө болохоор тийм системтэй мэдээ байхгүй. Түүхийн баримтууд юу гэдэг нь 1700-1600 оны түүхийн баримтууд ганц нэг мэдээнүүд байдаг. Тэгсээгээр ерөнхийдөө болчихж байгаа. Тэгвэл бид яаж хаанаас тэр мэдээллийг олж авах вэ? Тэрэн дээр болохоор бид модны жилийн цагийг мөн ашиглаж байгаа. Түрүүн ярьсан тийм анх төмөр зориулаад тэр дээж авсан. Ингээд тэр одоо авсан дээжний нэг жишээ бол одоо ярьж байгаа юм. Энэ яадгүй гэхээр энэ нэг гарч байгаа ингээд сорь болгоно. Нэг төмөрийг илэрхийлж байгаа. Тэгээ нэг тухайн энэ модны хувь тийм үү? Энэ мод маань өөрөө 350 жилийн настай байж байгаа. Энэ 350 жилийн хугацаанд тийм үү? Энд болохоор 14 удаа төмөр гарсан байж байгаа. 14 удаагийн төмөрт энэ мод маань амьдэрч ирсэн гэсэн үг. Төрөө хэлсэн тийм үү? Одоо нарсны хувь энэ болохоор энэ Pandora's Panel-тэй Америкийн зүйл байж байгаа. Тэгэд энэ нарсны хувьд болохоор харьцангуйгаар төмөрт тийм үү төсвөртэй байдаг. Тэр ч үднээсээ гадруугийн сул болоо дунд эрчимтэй төмөрт гарахад тэр нь болохоор гадруугийн сул болоо дунд эрчим гэж юу гэрээд байна гэхээр галын дүл хэр өндөр байгаа газрын гадаргаас тэрийгээр нь бид нэг ангилдаг. Тиймэрхүү одоо эрчимтэй төмөр гарахад бол эднэр бол өртсөн ч гэсэн энэ сорг үсээр үлдэж байгаа. Гэхдээ бол энэ мод үхэв үү гэсэн юм амид ингээ ургаад ирсэн. Энийгээр нь бид нэр жишээ нь сүүлийн 350 жилийн хугацаанд гарсан төмөрийг бол бид ингээд тодорхойлох боломжтой байж байгаа. Энэ модны шинж дээр. Яг энэ болохоор энэ нь болохоор хуш зохилсаа байж байгаа. Энэ нөгөө дээжлүүдийн тоо байж байгаа. Төмөрт өртсөн, төмөртэй дээжлэл тоо. Энэ нэг боцоо ингээ байж байгаа нь болохоор тухайн дээжин дээр бүртгэгдсэн төмрийн тоо. Жишээ нь одоо энэ 1929 он байдаг байхаа. 1929, 1954 он байдаг. Гадруугийн сул эрчимтэй төмөр ингээд гарсан байж байгаа юм. Нилээн олон юунууд дээр дээжлүүдээ бүртгэгдсэн. Ийшээ болох ингээд алаг зов. Тэгээ нэг ясанда энэ хошин он хөвдлөхөр гадруугийн сул эрчимтэй төмөр ийм хэд хэдудаа гарсан. Дунджаар тийм үү? Максимум болохоор 62, минимум 17 жилийн давтамжтайгаар тийм үү? Дунджаар 46 жилд нэг удаа гарсан байгаа. Яг энэ хугацааныг даваад үзэхэд. Гэтэл энэ мэдээллийг бид нээр өөр одоо түүхийн их сурвалж одоо бусад бүх юмас олж чадахгүй тийм үү? Тэгэхээр энэ бол яг гарцаа авахгүй яг тэр жил өнөрөнд хэлэх боломжтой гэсэн. Яг эс бүрээр нь бид нөгөө сайн зүйлгэж цэвэрлэж
өндөр өсгөгчтэй микроскопоор харж байгаа учраас тийм үү. За энэ болохоор гацуурын он жишээ харагч энэ бас энэ тийм далаг цог харцангуй төмрийн юм бол баг бүртгэгдсэн байж байгаа. А энэ болохоор шинсэн ойд хараад үзээрэй. Маш олон тийм үгдийн ганц нэг төмрөөч байж байгаа. А гэтэлэг тухайн жил тийм олон модон дээр бүртгэсэн төмрөөч байж байгаа. Ингээд энэ босоо ингээд багнаар хараад авах юм бол а энэ интервал нь аваад үзэхэд 8.5 жил байна. Нийт 217 жилийн хугацаанд дунджаа 8.5 жилийн интервалтаар төмөрт өрчжээсэн гэсэн. За нарсан хувьд болох 252 жилийн хугацаанд дунджаар 11.6 жил. Энэ нь 11.6 жилийг арчуулад үтсэн. Хойд бүр энэ юунаас авахлаад, Якутаас авахлаад тийм Оросд урагшаагаа ингээд нарсан хувьд хийсэн төмрийн түүхийн судалгаа байдаг. Түүнтэй харьцуулаад үзэхэд Монголын нарсан ойн төмрийн давтамж нь интервал нь бага байж байгаа. Оросын хамгийн уртлууд энэ Бурят энэ байгаль нуурын орчимд болохоор 14 жилдээ байж байгаа. Дунджаар тийм үү? Гэтэл манайх болохоор энэ 11.6 жил. Ингээд урагшлах тусмаа төмрийн давтамж нь илүү байгаа юм зэрэг харагдаж байна. За энэ нэгтлээд үзэх юм бол энэ яаж байгаа? Дээдлийн хоёр нь нөгөө дарга тайга гэсэн тийм үү? Дунджаар 46-40 жилийн давтамжтайгаар төмөр гарч ирсэн байна. А доод нөгөө шин солоод нарсан ойдлохоор 8.5 11.6 жилийн давтамжтайгаар гээд төмөр гарсан байх нэ. Сүүлийн 300 орчим жилийн хугацаанд гэсэн. За дахиад нэг чухал юм нь болохоор за тэгвэл энэ төмөр гарсан төмөрүүд бид оны тогтоочтой. Тэгвэл эдгээр аль үлрэл гарсан юм бэ? А манай Монгол улсад одоо гарч байгаа тийм үү 63 оноос хойш авсан мэдээгээр ингээ харахаар ерөөхдөө бол 90-с дээш хувь нь дандаа хавар гарсан төмөр байдаг. Тэгвэл энэ 63 жилийн хугацааных нэг хэрэг тэрнээс өмнө ямар байсан юм бэ? Дандаа хавар байсан юм уу? Эсвэл цооны хугацаанд байсан юм уу? Эсвэл намр байсан юм уу тийм үү? Гэдгийг ингээд үцхийн тулд бид яадаг вэхээр Одны жилийн цагиргийн эс үрээр нь хардгийн. Одоо энэ харагдсан л да энэ эндээс энэ хүртэл модны жилийн цагиргийн нэг жилийнх нь одоо өсөлт харагдаж байгаа. Тэгэд энэ одоо хавар эндээс эхлээ урагж байгаа байхгүй юу? Ингэсээр бол намар энэ үүдээ тийм үү? А тэгвэл энэ хугацааны аль хэсэгт нь нөгөө сорим маань үүсч вэ? Өнөөх тэр одоо харуулсан сорим маань үүсч вэ гэдгээр нь бид нэр энэ хаврын төмөр байна. Энэ зуны төмөр байна тийм үү? Энэ эсвэл намрын төмөр байна гэдгийг нэг нь харах боломжтой гэсэн. Тэгээ нэг ясандаа бас бид нар түүхэн удаан хугацааны турш тийм үү? Яг тухайн жилдээ яг энэ үлрэлтэд гарсан байна гэдгийг нь бас хэлэх боломжтой гэсэн. Аа тэгээд тэрийгээр ингээ хийгээ гаргасан. Тэгэхэд бол early wood буюу одоо энэ хавар эртний модлогийн хэсэгт хамаарч байгаа төмөр бол ихэнх нь эдэлж байгаа. Дөрөв ив шинжээ байд маа. 61-с 82 хувь нь энэ хамаарч байгаа. Аа тэгээ нөгөө бусад хэсэг нь болохоор оо намар орой эсвэл хавар бүр ирт юм ургуултын оо 50 байх тэр хуцаа. Аа тэгээд хаврын бусад үед нь оо хамаарч байгаа. Тэгээ ихэнх нь болохоор энэ хаврын эртний төмөр гэсэн үг. Хаврын үйлэл болж байгаа төмөр гэсэн. Ерөөхд нь дүгнээ тэлэхэд бол зүгээр ёоны хувьд зүйлийн бүрдлийн хувьд тийм үү тэр dark tiger type буюу тэр хоёр хэм шинж нь болохоор илүү баялаг харин наад шинэс болоод нарсны хувьд болохоор харцсангүй бага модны төрлийн хувьд тэр нь болохоор бас л өөр их нөө төмрийн одоо давтамжтай холбоотой дээрээс мэдээж энэ дэр бас урах орчин бас чухал байж байгаа. Хөндлөхлийн талбайн хувьд аваад үзэхээ тэр бүтэмжийн хувьд болохоор хошин авал ингээх байж байгаа. Тухайн одоо гэдэг нь сэргэн ургалтын хувьд аваад үзэхээр сэргэн ургаж байгаа бүрдлийн хувьд болохоор яг их ойтойгоо бол хэрэгэд адилхан хувьтай байж байгаа. Нэгэсэн до нарсан ой бол тийм үү илүү нарсан одоо сухууц гарч байгаа. Тэрээс өөр одоо юмнууд төрлийн моднууд төрж орж ирсэн тийм зөв тохиолдол харагдахгүй байгаа гэсэн. Нэгэсэн до болохоочин их ойгоо хев шинж бол барьж байгаа гэсэн. Юуны хувьд нарсан ой бодлого бид нар бас нэг юм харсан. Энэ болохоор юу гэхээр бидэнд бол энэ хурд тунцны аливаа өөрчлөлтийг бол илэрхийлэх боломжийг олгож байгаа. Бусад зүйлтэйг харьцуулах юм бол тэгээд төмрийн давтамжийн хувьд болохоор
хош болоод хацуурын ойн өндөр давтамжтай, шинэс болоод нарсан ойн болохоор харьцангуй богино давтамжтай юм байна. Тэгээ төмөрийн удирдлын хамт аваад үзэхээр одоо 300 жилийн хугацаанд тийм үү ерөөсөө энэ төмөрийн хөдөлгөөр ихэнхдээ хаврын төмөр байсан. Ойролцоогоор одоо 80% нь тийм үү одоо дандаа хаврын төмөр байсан. Тэгээ ерөөсөө төмөрийн удирдлын хувьд бол өөрчлөлт гараагүй байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн байна. За тэгээд энэ судалгаа хийж байгаа явцад энэ судалгаа 2007 оноос 7 он, 8 он, 9 он гэдэг энэ 3 зууныг ингээд хамарсан байж байгаа. А тэгээд 2009 оны хавар төмөр гарсан. Нийт 70 гаруй мянга талбай шатсан яг миний судалгааны хэсэг дээр. А тэгээд ийм байсан бол одоо яг ийм бас нөгөө ас ирэх шатх материал бидний шатх материал гэж харна гэсэн шүү дээ. Шатх материал хөрөмтлөгцөө юм аа. Нөгөө хөдөө хуураа тэр моментэнд бүрдгээр 2009 оны хавар бол өнөхөр хуура байсан. Яг тэр моментэнд бүрдлээ тэнд ямар нэгэн их хүүсүр төмөр их хүүсүр гарлаа. Тэгээд шатхтаа үр дүн юм бас. А энэ болохоор 32 жилийн өмнө шатсан бай. Шинсэн бай. Энэ одоо ландшафт ингээд харьцуулаад үзэхэд юм одоо л ганц сэргүүн уралтын зүйл тогт харагдаж байгаа юм. Тэгэд бас та нар сонирхож хэлэхэд энэ 2009 онд гарсан энд гарсан төмөр мөн тийшээ төмөр гарсан гэж бүртгэсэн болохоос биш яг талбай хэмжээний хувьд бол ерөөсөө манай энэ статистик мэдээнд бол ороогүй гэдэг. Тэгээ бидний хийсэн судалгаагаар болохоор 70,000 гэж гарч байгаа. Тэгээд нэг бас нэг эмигэн дээр нэмж хэлэхэд яг үхээр энэ төмөр гарлаа тэгэнгүүтлээс энийг авах хэрэгтэй гэсэн нэг ойлголт байдаг. Модын. Авах хэсэг байна, авахгүй бас нэг хэсэг байдаг. Жишээ нь энэ одоо юу гэдгийг тайгын энэ өвөрмөц хэм шинжийн энэ бол энэ угаас экологийн хавьд өндөр ач холбогдолтой. Энд ямар нэгэн менежментийн бол шаардлага байхгүй. Гэтэл харамстай нь энд болохоор маш их тайлбар явагдсан. Сүүлд би бол одоо хараахан дахиж ойрын жил очиаг байна л да. Тэгэхээр чухам ямар өөрчлөлт гарсныг надад мэдэхгүй. Ямар ч байсан бидний тэр намраас нэг хэлээд л ерөөсөө энд тогтлоод ирсэн юм зүйл тоглоо гэж байна. Хүмүүсийн зүгээс гарч байгаа. За тэгээд анхааралтай байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд хонь нуга эргээд сэрэх болтугай. Баярлалаа.